За
Hafen үүдэн нацсан шалтгаан харцгаа илүү мартачдаг гэж хэлдэг. Энийг хийх гэдэг нь бидний таньдаг, мэддэг ойр дотны хамт ажилладаг ахトゥ амьд салбангуудч хэлдэг. Яг үүдэн бидний ойр дотны хүмүүс юм яриа хэлж үүсгэдэг. Зарим нь одоо дэндүү мартах, тэмцэл тутал мартах, газар дор орчлол муу хэлэх. За эсвэл одоо юу гэдэг таатай яриа хэл гаргах. Энийг ч л харцгаа илүү мартачдаг гэдэг юм шүү. Энтэй холбоотойгоор одоо миний хоолой нүгт гацсан юм байна. Тэгэхээр ямар нөхцөлд энэ хар цагаан хэлм атачтай гэдэг юм уу гэдэг нь сая дүн сая ярьлаа. Өөрөөр хэлбэл ойрдны өнгөсөө таатай таагүй яриад байсан. Энэс үүдтэй хар цагаан хэлм атачтай гэж үздэг. Яагаад ийм яриа хэлэх гараад байна? Энэ нөгөө миний хэлдэг байгаа хүний хоорондох харилцаа гэдэг юм энэ дээр маш их яригдсан. За ерөнхийдөө хүнд өөрийн гэсэн хувийн гэсэн ийм орон зай байдаг. Хүн болгонд өөрийн гэсэн орон зай байдаг. Тэгэхээр хүн өөрийнхөө энэ хувийн орон зай руугаа ямар нэгэн одоо хүн оруулах хэрэгтэй. Энэ бол чиний орон зай. Тэгэхээр энэ орон зай лөө хинч нэгдэх хэрэгтэй. Танаа эхнэр чинь, ээж чинь, аав чинь хинч бай. Ер нь ямар ч ойр дотны хүн бай. Тэр хүн бол чиний энэ орон зай гэдэг юм руу орох хэрэгтэй. Энэ бол чиний орон зай. За тэгэхээр хэрвээ бид нар одоо энэ талаар мэдлэггүйгээс юм болоо өөрийнхөө энэ хувийн орон зай руугаа хүмүүсээ явуулах оролцсон байх. За энэ чиний хувийн орон зай руу нэвтрээд ингээд нэгэн тийм ойрхон орчихсон нэвтрээд олцсон юм хүмүүс. Чиний тухай ерөнхийдөө А, Б, Ү одоо чиний тухай сайныг ч муу гэж маш их мэдлэгтэй байна. Тэгэхээр чиний талаар маш их мэдлэгтэй болсон энэ хүмүүс мэйл хар цагаан хэлм атачдаг гэдэг сайн муу яриа хэлээд аюул гахдаг байна шээ. Тэгэхээр өөрийнхөө хувийн орон зай руу хүн оруулах болохгүй байна. Бид нар ерөнхийдөө хүнийг өөрийнхөө одоо мэдрэмжээр хүнийг таньдаг. Зарим хүмүүс одоо сайхан таатай гоё хүмүүс байна. Зарим та тааламжгүй хүмүүс байдаг. Зарим хүмүүстээ бид нар ингээд аюул ойр дотно гэж айтаа сайхан өгөөж болдог болтой өмөртлөө зарим хүмүүстээ чадахгүй ч гэдэг юм ийм байдаг. Тэгэхээр ийм юу бэлтгэж байгаа юм гэхэл бид нар ийм мэдрэмж аяраа одоо тухайн хүнд хүнтэй чи ямар зайнаас харьцахаа бид нар өөрийнхөө мэдрэмжээрээ энэ асуудлыг шийддэг байх хэрэгтэй. За зарим хүмүүсийг бид нар одоо ийм зайнд хэмжээнд авч ярьж явах хэрэгтэй. Зарим хүмүүсийг энэс хошоо холхон барих хэрэгтэй. Зарим үнийг арай жоохон ойлгох гэж. Өөрөө илүү зөв тухайн үний одоо мөн чанар өөрт чинь хадгалагдсан юм мэдэрчээж тэр үнийг одоо байх хэвээр норм хэмжээнд нь барьж одоо өөрөө хувийн орон зай руу оруулах дугаар хин хэмжээнд орж ярьдаг, харьцдаг ийм байх хэвээр маа. Тэгэхээр энэ орон зай дэндийн ойртуул хувийн орон зай руу орсонтой холбоотой л энэ таатайгаа ярих хэрэг үүсдэг шүү. Тэгэхээр энийг одоо мэдэрч мэдэрч хүний одоо таарсан тохирсон тийм хэмжээнд нь байлгаж тэр хүнтэй харьцдаг ярьдаг байх хэрэгтэй юм шүү. Тэгэх юм бол янз бүрийн тэр хар цагаан хэл ам буюу одоо таатай таагүй яриа хэл ам болохгүй гэсэн үг шүү. Ийм юм болдог байх юм. За тэгэхээр та хоолооны үрдний талаар мэдлэгтэй болоод ирлээ. За хоолооны үрдийг ерөнхийдөө хүмүүсийн ерөнхийдөө хурд нүд бид нар энэ олон хурдүүрээ үндсэн 7 хурд байдаг гэж ярьсан байгаа шүү дээ. Энэ үндсэн 7 хурд дээр бид нар одоо сайн мэдж мэдрэхгүй байгаа болохоос тэрүүгээр бид нар хөгжмийн 7 ноот гэж ихшгэлүүлж байна. Бид нар солонгийн 7 онгийг цацрааж байна. Тэгэхээр одоо мэдээ ч юм уу мэдрэмжтэй ч юм уу энэ хүмүүс одоо ямар өнгө цацрааж байгаа, ямар хөг аялга өөрөөс чинь гаргаж байгаа. Эний чинь одоо мэдж мэдрэх боломж байдаг байх юм байна. Тэгэхээр бид нар хүмүүсийг ямар одоо өнгө цацрааж байгаа, ямар хөг аялга гаргаж байгаа. Энийгээрээ одоо мэдэрч бидний одоо энэ хөг аялга хэр таарж байгаа тэр хүмүүстэйгээ найзлдаг. Сайн таар тохирохгүй байгаа хүмүүсээс жоохон зай барьдаг ч гэдэг юм уу. Одоо хүмүүс хоорондын харилцаа энээсээ болж маш их юм харилцаа өөрөө байдаг байх нь. Бидний бид нар тэр болгон бас үнтэй хүмүүс одоо идэггүй шүү дээ. Зарим үнтэй нөх орхон дотн сах харилцаа үүсдэг. За зарим тань бол одоо ямар нэгэн дистанцтай, байрлалтай ингэж харьцах хэрэгтэй болж идэг. За энэ уучлаарай, уцаа тасчих. За
Тэгэхээр энийг бид нар ерөнхийдөө мэдэрч байгаа. Тэр хэмжээндээ хүмүүсийг хүмүүстэй тэр хэмжээний зайг нь мэдж мэдрүүлж харьцдаг байх ёстой. Тэгэх юм бол ерөнхийдөө явж явж бас тэр нэг харцгаа айла матачтэй гэдэг юм тэр болгон ороогдоод байдаг юм шүү. Өөрөөр хоёрын орон зайгүй хизээч нэгч битгий оруулж яах гэсэн үг. За тэгээд энэ хоолооны үрдийг одоо яаж сэргээх үү гэж хүмүүс нэлээ асуусан байсан. За энэ хоолооны үрд гэдэг нь нэгдүгээр сэргээхийн тулд аюу сайхан тийм дуу дуулдаг байх хэвээр. Сэтгэлээс гой сайхан дуулдаг байх хэвээр ингэж болж байна. За тэгээд дээр нь хоолооны үрд нь цэнхэр өнгөтэй байдаг. Цэнхэр өнгийн одоо ороод зүүж болно. Цэнхэр өнгөтэй чимэг зүйлт одоо зүүж ингэж байж болох нь байна. За эсвэл одоо хөдөө хий гадаа очиж байгаа одоо тэнхээ мэдэн сайхан хаш дээр хорлох гэх юм уу. Иймэрхүү байдлаар энэ хоолооны үрдийг бас нээж болдгоо шүү. За ийм бүх нэмэлт юмнуудыг хийж болдог байх нэ. За хоолны үрдний талаар энэ одоо мэдээж хэллээ. Ярьлаа. Хоолны үрд гэдэг нь хамгийн хэлсэртэй юм. Тэгээд лам болчих чадвар яг нэг ажил төрөлтэй. Хамгийн их холбоотой байдаг үрд бол энэ хоолны үрдтэй. Энэ хоолны үрдний хэд одоо бүжиглэе байгаас бод бидний үнэн лам болчих чадвар тэрийг дагаад ажил төрөлтэй холбоотой байдаг юм болт юм шүү. За одоо тэрний дараагийн үрд боё зүрхний үрдний талаар ярих гэж байна. За энэ зүрхний үрд гэдэг нь юу гэдэг явж явж одоо гэр бүлийн одоо халуун талаар урагцсал одоо зүрх сэтгэлээр ойлгоцхоос бол эндээ маш их холбоотой байдаг юм үрд үү. За зүрхний үрдтэй холбоотой асуудал үүссэн байх юм бол нэгдүгээр зүрхтэй холбоотой асуудал үүссэн. Өөрөөр зүрхтэйсэл чичрэг хэмнэл алдагдах шин шалтгаан гүйсэх унтаж чадахгүй байх за заримдаа унтаад байгаа мөртлөө унтаагүй юм шиг ядарсан зүдэрсэн мэдрэмж өгөөд байх. За энэ бол ерөнхийдөө зүрхний өвчнөд өөрчлөлт орсон нөхцөл одоо хүнд мэдэгддэг мэдрэмжтэй ийм одоо симптомууд байгаа нь цаая хэлж байгаа чинь. За тэгээд дээрэс нь зүрхтэй холбоотой бүх төрлийн эмчлэл үүсэн зүрхтэйсэх чичрийн хэмнэл алдагдах тийм. За тэгээд импакт болох ишмий болох мэдэрч чинь бүгд энэ зүрхний өвчтэй холбоотой үүсдэг юм гэжтэй байдаг шүү. За тэгэхээр энэ зүрхний хурд гэдэг бол хүнтэй сэтгэлийн ойлголцоод ороход хамгийн их нөлөөтэй байдаг энэ хурд. Бид нар хүнтэй сэтгэлийн ойлголцоод гэр бүлтэйгээ сэтгэлийн ойлголцоод ордог байж бие биегээ илүү сайхан ойлголцдог. Бие биегээ одоо байгаагаар нь бүлээн зөвшөөрдөг ч гэдэг юм үнийн зүрх сэтгэлийн ойлголцоод байж хүн ханижтэй болдог. Зүрх сэтгэлээр ойлголцдог байж одоо бид нар гэр бүлийн халуун талаа уур амьсгал үүсэн ч гэдэг юм уу. Ийм асуудлууд үүсдэг. Тэгэхээр зүрхний өвчнөд гэмтэл гарсан бол зүрх өөрөө ганцхан өвдөж зогсохгүй нэ. Зарим хүмүүс одоо жишээлбэл харин ичлээ болохгүй удах салж нэлээ байдаг байх. За эсвэл гэр бүлтэй ч гэсэн одоо гэр бүл дотор нэг халуун талаа уур амьсгалгүй үүсдэггүй тийм нэг хүүтэн хүндээ гэр бүлээд байна шүү. Энэ бол зүрхний өвчнө гацаатай байгаа айл гэр бүл одоо иймэрхүү аюул тохгүй мэдрэмж байдаг байх нэ. За тэгээд ерөнхийдөө гэр бүлтэй ч гэсэн зүрхний өвчин дээр асуудал үүссэн бол үл ойлголцол аюул үүсдэг шүү. Энэтэй холбоотойгоор одоо үл ойлголцол гэр орны халуун зав уур амьсгал байхгүй болдог байх нэ. За тэгэхээр бид нар одоо хурд болгонтой холбоотой ийм асуудлыг үүслэе. Тэгээд ялангуяа хүн хоорондын харилцаанд бол энэ хоолойны хурд зүрхний хурд хоёр бол маш их өөрөг үүсдэг юм шүү. Тэгэхээр энэ хоёр хурдын аль алийг нь ер нь ганцхан энэ хоёр ч гэдээ байх юм байхгүй. Тэгэхдээ энэ хоёр хурдын хүн хоорондын харьцаанд хамгийн их нөлөө бий байдаг хоёр хурд нь ийм юм байгаа шүү. Тэгэхээр бусад хурднууд ч гэсэн ялгаагүй өөрийн гэсэн одоо тэмхүүг хайлахгүй гаргана. Өөрийн гэсэн тийм давтамжтай дуугаар яривал одоо давтамжтай аль эсвэл өөрөөр яривал бас тийм долгион цацраадаг, өнг цацраадаг гэж хэллээ шүү дээ. Тэгэхээр тэр тийм хэмжээгээрээ бид нар яг тухайн одерксттэй нөгөө холбогдчихжээ. Бид нар бүтцийнхаа хувьд нөгөө одерксттэй адилхан одоо тийм бүтцтэй гэж хэлсэн шүү дээ. Хүн бид чугаасаа орчлон хороогийнхаа нэг бичил одно. Тэгэхээр тэр одерксийнхаа хэмжээнд бид нар одоо зохиг цохиогоо одерксүүдтэйгээ холбоод энерги солилцоонд орж бие биегээ оршин байх тэр нөхцөл байдлыг үүсгээд ингэж явж байгаа юм аа. За тэгээд дээрэс нь ерөнхийдөө үндсэн 7 хүртэл байдаг гэж ярьсан. За тэр үндсэн 7 хүртээс чинь гадна өшөө нэмэлт 108 хүртэн байна. Тэрийг дагаад 999 хүртэн байна. Тэгэхээр энэ болгоом чинь одоо мэдээж өөрөө хөв аялуу
одоо өөрийн одоо долгионоо цацрааж ээж бид нар нөгөө миний түрүүнээс хойш ярээд байдаг 90% даал байгуул сэтгэл бие одоо орчин үеийн аура гэрлийн бийгээд байгаа юм чинь нэг хэмжээд байдаг байх нэ. Энийг л одоо энэ норм хэмжээнд нь авч явж байгаа нөхцөл одоо бид нар сайн сайхан байна шүү гэж би тамар түрүүнээс хойш хэлээд байгаа. Тэгээд өнөөдрийн одоо ярилцах энэ гэр бүлийн асуудал хүн хоорондын харилцаа гэдэг дээр бол энэ хоёр хүүхэд ялангуяа хүүхэдтэй байх юм аа. За би тэгээ танаас хэллээ. Ерөнхийдөө хүүхдийн үйл ажиллагаа дагуултал ирэх юм бол бид нар уралтаа өндөө та бай. За тэгээ хоолой нүүр гацаад ихтэй гацхан хоолой өгдөө зогсохгүй байна. Амаас ч айгүй таатай таагүй муу муха үг хэлсэг гардаг байна. Тийм бодол орж ирнэ. Тийм одоо чиний бодол сэтгэл чинь тийм байв. Чи тийм одоо үйлдэл үг хэлсэг гаргана гэсэн үг. Ийм их учраас. Тэгээд ерөнхийдөө хүний амнаас гарч байгаа үг гэдэг чинь одоо инженер за тэгээд яг юу хийж байгаагаас ч юм болоод энэ үг гэдэг чинь зэвсэг болдог. Зэвсэг болдог. Хэр гомдод зүгэрч хэр ууртаа ундуутаа чи энэ үгээр гаргаж шидэж байгаа энэ зэвсэг хүний зүгээр хутглаад байна, хүний харваад байна, намнаад байна гэж ойлго. Ийм тэгэхээр хүн ерөнхийдөө ууртаа уцартаа байхдаа аль болохоор дуухгүй байх хэрэгтэй хэрэгтэй. Маш их одоо зүрхний дэлсцэн, авалтцсан, ууралцсан байгаа үедээ хэлж байгаа үг хэллэг гэдэг бол ерөнхийдөө зэвсэгтэй. Зэвсэг юудын харагдаж гарт барихгүй энэ зэвсэг. Тэгэхээр хүүнийг үгээр алчж болдог, сэтгэж болдог гэж бас ярьдаг шүү дээ. Тэгэхээр чи энийг л хэлээд байгаа. Тэгэхээр ууртаа уцартай, гомд цөхрөлттэй ийм бохомцсон үедээ бол ер нь дуваал байсан гэж ягаадгүй чи одоо нөгөөдгөө хөлмөртлөө байна. Гарнач шидэж ингээл ойлгочих. Тэгэхээр тэлх хэрэг байхгүй. Би бинийгээ эднэр биднэр тэлх хэрэг байхгүй. Ер нь уур ундуур бүрээд нэрдэж байгаа нөхцөл ер нь бошоохон дугаа болчих. Тэгээ чи тэр нэг хэсэг хугацааг дугаа болоод даваад өнгөрчих юм бол тэр уур ундуу намдсны дараах чиний амнаас гарахгүй бол хамаагүй тийм өөр үг гардаг. Тэгэхээр ерөнхийдөө уур ундуу амг гэдэг юм а ерөнхийдөө дарддаг байх хэвээр. Тэр хүмүүс юу зүгтэй гэхээр уур ундуу ч үгүй хүнтэй хэрэлтмэр санагдаад байна л амрагаа ус балахчих гэдэг. Тэгээ чи залхихгүй тэр усаа асахгүй бол чи дугаал байж таарна шүү дээ. Тэгээд одоо тэр маш ширүүн даруун үг хэлээ гарах гэж байгаа тэр жоохон хугацаа яг ийм их маягаар одоо үг хэл харахгүйгээр даван туулж багт юм шүү. Тэгээд одоо уур зүйлээ гарч байгаа үг бид нэр аяггүй тийм бодлогогүй гаргадаг. Тэгээд дээрэс нь бидний ууртаа үедээ гаргаж байгаа шийдвэрүүд яг хэлээ энэ хизээч зүг байх. Тэгэхээр энэ болгоныг та нар маань сайхан мэдж мэдэрч энэ харин тийм байна аа уучлаарай би нөгөө энэ чихвчээ мартчихсоо яриа суудаж исэн байна шүү дээ. Тэгээд их сул байгаадсан байна уучлаарай. За одоо гайгүй сонсогдож байна уу? За тэгээд тийм байдаг байх нэ. Тэгэхээр энэ яриа хэлээ бид нар одоо сайхан мэдэж байх хэвээр аль болохоор тайван бай. Бид нар одоо өөрийнхөө нөгөө далд бий гэдэг норм хэмжээнд аваачц үед угаасаа хүн цаанаасаа тайван амглан болдгоо юм аа. Цаанаасаа уралж бухимдхаа болчдгийг амар амглан болчдөг. Тэгэхээр аль боломж ороод бүгдээрээ хиймэртэй тэнгэртэй явцгахыг боддог байя. За тэгээд ерөнхийдөө гэр орондоо бид нар маш айдуу тайван сайхан халуун долоо уур амьсгалаар ярддаг хөөрөлддөг юм байх хэвээр. Тэгжээж одоо бид нэр гэр орны халуун долоо уур амьсгал гэдэг гэр бүлийн хүн хоорондын харьцаа одоо айдуу намдуу сайхан байдаг байх нэ. Тэгэхээр энэ хүүг аялгав ерөнхийдөө аль болохоор бид нэр өөрсдөө бүрдүүлж явах хэвээр. За тэгээд би та нарт бас урд нь хэлжээсэн нөгөө далд бий гэдэг юм чинь жоохон болоод ирвэл та нар удмынхаа муу мэдээлэл итгэжүүлнэ. Муу муха юмд хамраас гарнаа. За тийм үг хэллэг гомдол цөхрөл тийм бодол сэтгэл танаасаа гардаг. Тэгтээ тийм байдалд оруулахгүй байхыг өөрсдөө хичээх хэрэгтэй. Бид нэр та нарт мэдээж бидний тэр удамд нөгөө 15 ийм мэдээлэл дотор ч сайн ч байгаа муу ч байгаа штэ. Тэгэхээр бид нэр ерөнхийдөө боломж ороо сайныгаа итгэжүүлээд тэгээд улам сайжруулад улам сайжруулах өөрөө л удмын мэдээллийг улам сайжруулах сайн болгох чадамж боломж нь энэ замд тевд одоо яг энэ хүний төрлийг авцсан байхад л болдгоо шүү. Тэгэхээр энэ дээр маш их тийм анхаардаг байх хэрэгтэй. Өнөөдөр жоохон самтчаад чихвч энтрээ ихгүй жоохон бодлаавтаад эхний үед бол дуун жоохон таарахаа явчихсан байх уучлаарай.
Иймэрхүү яриа болж байна. Одоо өөр ярьж хэлэх юм юу байна? Орчиг төр урчиг төр энэ төр нэлээд үйлтэй ажилтай байлаа. Онлайнаар засал хийлээ. Бас энэ олон хүнтэй харьцаж ингэ төр тэрний нөлөө одоо юу ч гэдэг юм бэ? Янз бүрийн юмнууд би хаад их мэдрэгдэж байна. Өршөөгөөрэ. Өнөөдөр жоохон цоцсон ядарсан шинжтэй байна. Тэгээд жоохон сулхан доройхон бодлоомтой явагдаад ах шиг байна. Өршөөгөөрэ. За. Тэгэхээр өнөөдрийн харилцаан дээр одоо яригдах тэр гол асуудал чинь хоёр зүрхний хүрд, хоолойны хүрдийн талаар ярьчлаа. За тэгээд дараачийн бас нэг одоо хүний дээдлийн энэ тэтэм хүрд, гурав дахь мэлмий, хоолойны хүрд гээд байгаа энэ гурван хүрд нь ерөнхийдөө дээд хүчнээс ирчим аавна. За тэгээд бидний 90% далд бий гээд байгаа нөгөө сэтгэл биетэй хамгийн холбоотой гурван хүрд нь дээдлийн гурван хүрд байдаг ш. За зүрхний үрд бол ерөнхийдөө дээдлийн 3, доотлон 3 тэнцвэрт байдалд оруулахад хамгийн гол үр гүйцэтгэдэг ийм үрд байгаа. За тэгээ наран сүлжээ, хараа үрд, үнц үрд гэдэг доотлон 3 үрдүүд бол ерөнхийдөө газраас дэлхийн цөмөөс ирчим аавна. Замбын амьдралтай маш холбоотой ийм үрд байдаг. Тэгэхээр доотлон 3 үрдүүд одоо илүү одоо үйл ажиллагааны тэгшм байж бидний амьдрал төлөө олох чадвар. Тэгээд бидний нөгөө миний яриад байгаа өөрийн орн зай, өөрийн бигээ үүсгэх чадамж нь өндөр байдаг. Ийм учиртай. Тэгэхээр хүний өөрөөрөө байх, за өөрийн орн загийн үүсгэх гэдэг чинь энэ бас хүний одоо харилцаа холбоонд маш их одоо нөлөөтэй байдаг. Ийм байдаг. Хүн өөрийн орн зай, өөрийн бигээ үүсгэж байгаа нөхцөлд л амжилттай байдаг шүү. Тэгэхээр өөрийн орн зай, бигээ үүсгэсэн амжилттай яваа тэр хүмүүстэй хүмүүсийн ханд хандлага хүртэл өөр байдаг. Өөр байдаг. Тэгэхээр ийм хүний ажил төрөл амьдрал ах унч гой байна, хүмүүс ч сайхан харьцах нь байна. Дээр нь бид нэр найз нөхдөө ерөнхийдөө болов өөрсдийнхөө чи өөрөө ямар энерги гаргацсан, ямар хүчтэй, энергийн хувьд ямар төвшөнд явдаг хүн юм. Тэм хүмүүстэй л бид нэр нөхөрлөдэй шүү. Хүнийг найзээр нь дөгнө гэж ээн штэ. Тэгэхээр бид нэр жоохон сэвтэ хертэ буртагтай жоохон тийм маягтай байх юм бол бид нар голдуу тийм хүмүүстэй найзлаад явдаг байх нь байна. А гэрэлтэй гээтэй өнгөө өөрийнхөө өнгө хөх аялгыг цацраагаад гаргаад ингээд өөрийнхөө орон зай хүчтэй байлгаж өөрийнхөө байгаараа хүмүүстэй болоод өөрөө бас тийм л хүнтэй найзлдаг нөхөрлдөг ийм байдаг байх нэ. Тэгэхээр найз нөхөд гэдгийг бол бид нар өөрсдөө сонгодог хээсээ илүү оноо таталцлын хуулиараа л бид нар одоо бие биенийгээ сонгодог ийм учиртай байх нь шүү. За ингээд юм дууд ярьлаа. Одоо ерөнхийдөө яг уу энэ хүмүүсийн бичиж байгаа мессежүүдийг харж агаад ганц нэг хариулахыг бодъё. За ерөнхийдөө би түрүүн хилээд байгаа. Хүний амнаас гарч байгаа үг гэдэг чинь сайн үедээ сайн хүнийг одоо аюу дэмдэг тусалдаг, сар муухай үг гарч байгаа үедээ хүнийг алдчих болдог ийм үг байдэн шүү. Тэгэхээр үгээ аюу их мэддэг боддог ийм цэгцтэй байгаараа. За тэгээд бодол сэтгэлээ маш их зөв цэгцтэй бай. Хүн гэдэг сэтгэлийн амьтан. Сэтгэл нь ямар байна, амьдрал нь ахуй, ажил нь яг л тийм байдэн шүү. Тэгэхээр хүн одоо өөрийнхөө сэтгэлийг зөв байж ээж, амьдрал нь ахуй, зөв бүх юм нь тэгш сайн байдаг байх нь байна. Хэрвээ ажил төрөл бүтлэггүй, амьдрал дээр ахуй дээр бэрхшээл гараад ирвэл чиний бодол тийм эм цэгцгүй байна гэдгийг ойлгоорой. За зүрхний үрдийг яаж засах уу гэж ээ. Энэ зүрхний үрд гэдэг маань ерөнхийдөө ногоон өнгөтэй тийм хүрд байдаг. Зүрхний үрд гэдэг бол чи би хүн болох гэж бид нэр ирсэн гэж яриадсэн шүү дээ. Өөрөөр хэлбэл ямар ч одоо нэхэл дагалгүйгээр, ямар ч одоо нөхцөлгүйгээр хайраасаа гарах, өөрөөсөө хайр гаргахыг л нэг хүн болох гэж хэлнэ гэсэн шүү дээ. Тэр үед л зүрхний үрд чинь нээгддээ. Тэгэхээр хүнийг хайрладаг бай, хүнд хайр илгээдэг бай, бүх юмыг одоо талархан хайрлан хүлээж авдаг бай. За зүрхний үрдээ нэх нь зүрх сэтгэлээрээ одоо дуулдаг байх. Альва юм зүрх сэтгэлээс ханддаг байх. Иймэрхүү юм. За тэгээд янз бүрийн одоо хайр дурлалтай юм уу, гоё тийм роман, ном, кино шиг үздэг ч юм уу тэг хэрэгтэй. Зарим хүмүүс яг ингээ зүрхээрээ би лав ер нь тэгээд байдаг шүү дээ. Айгу тийм зүрх сэтгэлээрээ одоо юм гүйтдэг. Одоо кино үзчихлээ гэдэг чинь ойлгох жишээ дээ тий. Одоо тухайн дээр үйл явдлыг өөрийнхөө биеэр, зүрхээрээ, сэтгэлээрээ мэдж бай аяа хөөцдөг. Хүн яг тэгж үздэг байх хэвээр. Өөрөө илүү чи тэр хүний хүний нөхцөл байдлыг тухайн одоо киноны ч гэдэг юм уу, уншиж байгаа номынхын
одоо тухайн хүнийг одоо яг бодитоор өөр өөрөөр мэдрээд чи үзэж гэн тэгж хүлээж авч штэ. Энэ тэгэхээр сайхан хаар сэтгэлтэй тэр уран зохиолын номч байд юм уу, канавч байд юм уу, тийм үү зүрхний үрд бас нэг боломж бол байдгий шүү. Тэгж нэг нээж болно шүү. За тэгээд бас нэг зөвгөө талаар за зүрхэн дээр жоохон асуудал үүсэтэх юм бол би та нарт урд нь хэлж исэн. Таван цулыг буурал дээдсүүд нөгөө махан тан гэж хэлдэй шүү гэд. Зүрхээр хоол унт хийж идэж байж болдог. За зүрхний химэл алдагдах, зүрхтэлсэх, чичрэх иймэрхүү байдал үүсэх юм бол бас ланы дөл ширтэж бас болдог шүү. Яагаад гэвэл зүрх гэдэг галан эрчимтэй байдаг. Тэгэхээр тэр зүрхнийхэн галан эрчмийг тэтгэхийн тулд одоо түүдэг галыг харж ширтэж суух. За айлсгүй л одоо түүдэг гал харах ширтэх боломжгүй болов уггүй ядгатраал ламын дүл ширтээд нэг 10-15 минут суудаг байхад хүн цаанаасаа тайвшна. Нөгөө нойр хэвэн биш байх чинь зүрхтэй холбоотой гэж би танарт хэлсэн шүү дээ. Тэгэлэр нойр хүрхгүй байгаа нөхцөлд орныхаа хажуу түн бүчгэн дээр ла тавьчаа ширтээ тэмтж хаад аяндаа тайвшираа цаанаасаа. Ерөөсөө нойр хүрээд нүд анилтаад дийдэг. Тэгээд нөгөө лага унтраачаад унтаад өгвөл одоо сайхан зүрхнийхаа хэмд нөгөө галын эрчмийг нүдэрэ харж өгөө тайвширч унтж болдог байх нэ. За нэг иймэрхүү юм танарт хэлж өгч байна энэ удаад. За манайхаа өөр асууж лавлах юм юу байна? Арай мэндэ. За манайхаа одоо ерөнхийдөө одоо онлайн засалт хийх гэж хүмүүс аягүй хандж байгаа. За энэ заслууд ч гэсэн ер нь хамжилттай болж байгаа шүү. За би та нарт урд нь хэлсэн миний энэ яриа тайлбар энэ та нарт өгж байгаа мэдлэг юм шүү гэж. Энэ бол мэдлэг. Та нар энэ мэдлэгийг хүлээж авснаар одоо та нарын бодол, сэтгэл тэ өөрчлөгдөн. Маш их өөрчлөгдөн. Та нар тэр байтхаа амнаас гарах үгчэн хүртэл өөрчлөгдөд ирнэ. Өөрөөр хэлбэл энэ мэдлэгийг авснаар та нар өөр өөрийгөө засаад явах тийм чадамж нээгддээ шүү. Тэгээд энэ яриаг сонсож байхад бол ямар нэгэн байдлаар та нарт их өөрчлөлт гарна. За зарим хүмүүс бол ястай гоё болдсон байна. Таныг харсан чи таньдаг хүн шиг бүр нэг тийм батны санагдаад байна гэж хэлсэн. За энэ юу гэдэг юу гэж байгаа юм гэхэлэр ерөнхийдөө зарим тохиолдолд бид нэр сүнсний одоо аль үе дээр чи морь дотны юм уу танил байсч гэдэг юм уу. Тийм байсан болоод ерөнхийдөө айгүй ойр дотны танил урд нь уулзаж учирч байсан юм шиг тийм сэтгэл төрөд байдаг. Тийм байж болдог. Тэгээ би та нарт угаасаа хэлсэн. Ерөнхийдөө энэ зам бүтээв тохиолдол учрал гэж байхгүй. Ерөөсөө тохиолдол учрал гэж байдаггүй. Ямар нэгэн одоо уурчлах хамт байх мэдэж мэдрэгч юм уу тийм шаардлагатай байгаа учраас л бид нэр таардаг нөхөрлөдөг учирдаг тэр байтхаа зөрүүд өнгөрөх чинь ч хүртэл одоо ямар нэгэн энерги ирч хүчний солилцоонд тогтмол орч идэв шүү. За нэг иймэрхүү юм ярьж байна. Өнөөдөр үйл ихтэй байсан болохоор нэлээд цуцсан жоохон ядарсан цуцсан байгаа шүү. Өршөөгөрөө уучлаарай. Тэгээд бодлоон тад нөгөө ёга чихвчээ хийж чадахгүй ихний яриаг жоохон сул дараа хийчихсэн баг. За хоошид болвол дахиж ингэ сандрахгүй бодлоонтхгүй айтах явнаа. За манайхаа өөр асуух юм байна уу? Өөр асууж лавлах юм байвал та нарын одоо мессежс би хариулъя. За баярлаа инхтя нацаг гэгээ баярлаа. За та нартаа ингээд тайлбарлаж ярьж байгаадаа би баяртай байна. За зарим хүмүүс та өөрийнхөөрөө яриач гин үү тэгсэн байсан өчигдрийн нэг мессеж эн дээр айгүй олон хүмүүс комент бичсэн байсан. Би тэр комент болгон дээр хариулт хийж юм уу бичиж юм уу уншиж бол амжаагүй. За тэгтээ одоо боломжоороо юу яхайг хариулахыг бол хичээсэй. За тэгээд ихэнх хүмүүс маш их талархан хүлээж авж гээ. Миний эмийг одоо уншиж ойлгож өөрийгөө яагаад буруутаад байсан яагаад ямар алдаа би гаргаад байсан гэдгээ хүртэл мэдэж авлаа гэд ингэж сайхан ярьсан. За тэгээд би тамарыгаа ингээд миний энэ зөвлөмж зөвлөгөөг ярьж ойлгож тэгээд энэ мэдлэгээ амьдрал ахуйдаа ашиглаад явж л байх юм бол энэ миний ажил бүтж байгаа бүрлдэж байгаа нэг юм шүү. Манай буур дэцүүд ямар сайнтай тэгдэг байсан. Гэхдээ чи нэг өдөр 5-10 хүнтэй л одоо
нухалтаад ингээ таархан чи бол отгоор номгоор нь засчих хэстэй юм шүү гэж надад айгүй хилдэг байж үлээ. Судраа гарах гэж хагаад нөгөө номын маань гаргацсан. Одоо тэгээ харин энэ дэвшилтэд юу энэ лайф хийж хагаад бүрч их олон хүнтэй ингээ харьцаж энэ мэдлэгээсээ хуваалцах юм боломж надад олдож хагаад маш их баяртай байгаа шүү. Маш их баяртай байна. За. За үндс хүрдийн талаар гэдэг ерөнхийдөө хүрдийг доороос нь эхэлж тоордоо шүү. Үндс хүрд гэдэг хамгийн ихний үрд байгаа. За энэ хамгийн ихний хүрд буюу үндс хүрд гэдэг ерөнхийдөө энэ амьдрал төлөө олох чадамжтай чих холбоотой. Энэ хувийн орон зай өөрийн биегээ үсгэх чадамжтай чих холбоотой. Тэгээд нөгөө дэлхийн цөмөөс газраас газартай холбоотой байдаг хамгийн анхдаг чихний хүрд нь бол үндс хүрд. Тэгээ үндс хүрднээс үлээд 1 2 3 4 5 6 7 гэдээ дээшээ тоолоод явдаг. Тэгэхээр хүн бол 7 хүрдтэн амтэн юм аа. Тэгээ 1-ээс 7 хүрдтэн хүртэл хүн одоо амтэн байдаг байх нь. Ингээд хүн болох төр 7 хүрдтэн амтэнд одоо ордог юм шүү. За баруун зүгийнхаа ховд нутгийн байна. За тэнд өсөж үрж өгвээ. Манай ээж аав маань нутаг байгаа. За тэгтээ одоо зун болол очиж тэнд буурал дэдсүүдийнхаа одоо овоог тахиж зан үйл хийдгээ. За баярлалаа. Та нарт нь таалагдчихж байгаа бол. Тэ хүрд гэдэг чинь монголоор чакра гэдэг чинь олон улсын нэршилнэлтэй чакра. За үндс хүрд болох дээр тулгуур эргэтэн болох хоёр хөл баг нуруу хариуцсан. Өтгөн шингэний ялгаруултыг хариуцсан. Бөөрний дээд булчирхагтай холбоотой байдаг шүү үндс хүрд. За баярлаа. Аль боломжоор мэддэг, сурсан, мэдсэн юмудаа та нартай хуваалцахыг хичээж байгаа. За цаг нь болох дээр уулзнаа. Манайхан та нар битий сандраад бай. Цагаа болох дээр уулзсан. Цагаа болох дээр энэ санаж явхад бодно, болно, бүтнэ. Тий. За арцгны суулттай хүмүүс байгаа. Тэр хүмүүс та зөвлөгөө өгөөч. За арцгны гажилттай хүмүүс ерөнхийдөө би хилээд байгаа шүү. Арцгны гажигтай бол хөлчөө урт богн. Хөлчөө урт богн бол хүзүүн оруусаа ярианд өөрчлөлт орсон байна гэж би хилээд байгаа. Тэгэлэр арцгны гажигийг ерөнхийдөө засж яж хүзүүн оруус ирний асуудлууд одоо шийдэгдэн. За харамсалтай нь одоо арцгны гажиг гэдэг юм одоохондоо орчин үед ангаахан засахгүй байна. Гадуур дээд төр хөвгөлтөө мундаг ангаахан хөгцсөн газарт бол арцгны гажигийг засч чадахгүй. Тэд нар яаж аргалж яах гэхдээ хөлд нөгөө хөлний уловч өсгөөвч. Уловчин дээр одоо тийм жиргэвч тавьжилээ нэг аргалж энэ да. Төр зур аргалж байна. Яг нь тэр нь төр зүрийн арга хэмжээ авна гэдэг цаашилтын арцгны гажилттай үүдэлтэй хүндрэл болох хүзүүн нуруу сэрний одоо эмгэгшлиг арай л нэг жоохон одоо хугацааг нь холдуулах юм уу да. Тэрнээс энэ зүгээр л аргацаасаа илбэр. За арцг нурууны арцгийг бол засаж болдгийн шүү. Тэглгүй яг онгодууд бодлоо цэгцэл гэдэг чинь ээ штэ. Бодол чи ямар байна? А үг үсг чин тийм юм байна. Бодол чин ямар байна? Амьдрал ах уу чин тийм байна. Тэгэхээр бодлоо цэгцэл гэдэг онгод тэнгэрүүд яриад байдаг чинь наадах чинь шүү. Яг үнэ энэ. Зүгээр штэ. Ер нь лаа асаадаг байх зүгээр. Тэгтээ аль боломжоор өнгөтэй биш зүгээр. Тийм цагаан лаа асаавал зүгээр. Лааг бас хэтрүүлээд их асаавал бас уушганд жоохон таагүй тортог их гардаг юм байдэн шүү. Тэгэхээр ямар ч юмыг ерөнхийдөө болоод тунгийн нэтрүүлэл хор болд юм аа. Ямар ч сайн юм одоо тунгийн нэтрүүлэл хор болно. Тэгэхээр ер нь тунгийн нэтрүүлэхгүйгээр аливаа юмыг норм хэмжээнд нь ашигладаг байх хэрэгтэй. За баярлалаа. Харин тийм ээ өнөөдөр жоохон ядрангу өчгөр нэлийн орой болтол үүлтэй байгаа. Шүн 2-3 дахиж босоод зөндөөл юм боллоо. Тэгээд өнөөдөр жоохон тийм цоцсон байгаа шүү уучлаарай. Тэгээ олон хүнтэй харьцаад ингэхлээр эн чинь бас нэг энерги алдагдалд орж байгаа л да тэр хэмжээгээр тийм тэгэхээр жоохон өчгөр уучтраас хойш айгу тийм хүнд байгаад байна аа уучлаарай. За би бол тэр лааны өнгөнд нэг ач холбогдол өгдөгвээ. Лааны өнгө гэхээс илүү тэр чинь галан дал учрна байгаа шүү дээ. Галан. Тийм тэгэхээр яг тэгээ лааны өнгө мөнгө гэдэг чинь тэгэл явж явж бизнес болоод явчихт юм доо.
цаг авч байгаа үйлчил засуулна да. Арц гэнэ гажгийг тий. За тэгээ арц гэнэ гажгидтэй засуулсныхаа дараа тэрнээс хоош одоо арчилгаа тордлогоог бол тухайн хүн өөрөө хийх ёстой. Би ямар ч гэсэн арц гэнэ газраа нэг цагийн дотор засаад өгнө. За тэрнээс хоош сул булчингаар суллах дахиад гажихгүй байх энэ юмыг бол тухайн хүн өөрөө хийнэ. За тэгээд надаар хэрвээ арц гэнэ гажгээ засуулсан бол тэрнээс хойш 2-3 сар ямар ч байсан сунгалтын дасгал маш сайн хийдэг байх ёстой. Баруун зүүн талынхаа булчингуудыг яг одоо ижилхэн болгох ёстой. За тэгээд энэ энийг бол та нар өөрсдөө хийн. Зүгээр би өөрийнхөө дадлах туршлагаас харж хахад арц гэнэ гажгийг засуулчаад тэр чигээр нь одоо нөгөө сунгалтын дасгалаа хийхгүй орчихсон байгаа хүмүүс эргээд гаччихсан л хүрээд ирдгийг. Тий. А харин өөрсдөө тэр дасгал хөдөлгөөнөө хийгээд ингээй явсан болвол арц гэнэ гажаагүй байж идэг. Ер нь та нар хар ухаанаар бодолтой бид нар ногоо жимс тариад тэрий чинь усалдаг, торддог, борддог, зэрлэгийн түүн гээд нили арчилж ийж жимс хүнснийхаа ногоог авч иддэг үсттэй. Тэрэндээ чи ялгаагүй штэ. Энэ заслынхаа үлийг хийгээд тэр далд бийн чинь төвшөнд чил арц гэнэ нурууны одоо уургт бий чинь төвшөнд засаад өгсөн болоод тордгоо арчилгаагаа өөрөө хий. Тэгжээж одоо бид нар сайн сайхан байх нь байна. Тэр заслынхаа үр шимийг та нар өөртөө яах нь шүү. Сайн сайхан байх арчлах тордлогоо өөртөө хийх нэ. За миний утас 99017620 гэж утас байгаа. Тийм ээ, би барай засалч хүн байгаа, удгун хүн байгаа, дээр нь бясалгалын багш хүн байгаа. Тэгэхээр энэ гурван чадамж ашиглаж засд юм аа. За зүүдний тайллыг бол заавал хүнээр тайллуулаад байх ёстой биш ээ. Ер нь бол боломжоор өөртөө тайлж ойлгодог байх ёстой. Ялангуяа одоо өөрийнхөө одоо зүүдийг буруу таагүй үнээр зүүдлүүлэх юм бол тайлуулах юм бол тун таагүйгээр одоо байдал үүсэх юм боломжтой байдаг. За би хүмүүсийг ерөнхийдөө яг уу таагүй муухай зүүдлүүлсэн болоо тэрийг саармжуулах энэ болохгүй болгох ийм арга яадын гэхэлээ зүүн далаан давуулаад 3 удаа гээд нулмаад энэ миний зүуд биш байлаа гэж хэлэхдээр одоо тэрийг саармжуулах болиулах ийм нэг домын арга байж болдог. Тэгээ хаа хамаагүй хүнээр ер нь зүуд нойроо тайлуулаад ээж болохгүй. За үнд сүрдний дараачийн хүрдэг болох теэр хараа хүрд гэдэг юм аа. За хараа хүрд гэдэг нь давсаг бүр эмхтээчүүд сав өндгөөч хариуцна. Эрэгтэй хүмүүсд бол төрөв учирга хариуцдаг. За энэ хараа хүрд гэдэг нь ерөнхийдөө ямар үед гэмтэж бэртдэм бэ гэхлээр хүний өөрийн үнлэмж муу болох, өөртөө итгэл муутай болох, амьдралдаа ахуйдаа өөртөө сэтгэл ханамжгүй болсон нөхцөлд энэ хараа хүрд гэдэг юм гацтай шүү. За тэгээд мэдээж энэ үр төлөө өгөх чадамжтай их холбоотой байдаг. Газраас дэлхийн зөвмөс ирчим авдаг ийм үрд байт юм аа хараа үрд гэдэг. За ашгүй дээ. Одоо би та нарын энэ комментэс хараад нөгөө асуултууданд чи хариулад яваад байгаа шүү. Тэг, ерөнхийдөө би ингэж бодотгийн. Зарим нөхцөлд би ингээд гадаадаар эн тэнд ингээд лекц уншаад явж хахад өөрийн мэдлгүй би яриа явчихдгэ. За тэгээд хөндлөнгөөс харж байгаа хүмүүс Солонгост миний одоо очиж намайг хүлэн авахч болж исэн миний охин Солонгост би чи 2-3 удаа лекц хийсэн. Тэгээд нэг удаа нэг лекц хийгээд байжсэн чинь нөгөө хүүхэн маань урд нэг миний одоо лекцэн бичлэгийг хийгээс оочсон багхгүй. Тэгсэн чинь нөгөө хүүхэн чинь нэх өндөр нэм бүлтээс нүдтэй хүүхэн байдгаа. Нүдтэй чинь нүдний том болцсон хэвээр баг над руу орох нэ нүдэрэ. Тэгцэн сууж исэн би жоохон гайхалгүй одоо энэ минь яасан бол та гэж бодоод тэгээд нэг хүмүүс лекц уншаад явж исэн чинь дараагаар дэр лекцээ ингээд дуусгачаад тэгээд сүйд нүгүй чи дэр лекцэн дундуур чинь нүд нь өстө бүлтийч гэсэн өстө намайг баг нүдэрэ залхих гэж чи байж исэн штэ юу болсон бэ гэсэн чи гүй цэцгийг чи нэрээ өстө цони юм танд хэлээ би таны одоо 2-3 лекцэн дээр яг одоо ингээд уцаар чи бичлэг хийгээд харлаа. Тэгээд урд нь би яг ингээд мэдрээдсэн гин ингээд би лекцигээ ярих тер миний нүднээс ингээд нэг тийм туяа цацрдаг гинэ. Тэгээд эхний үед нөгөө хүн чинь яг юу яагаад яг би л ингэж хараад байгаа юм байна да ингээд ингэж сонир болгож хараад байгаа юм байна гэд өөртөө ерөөс итгэхгүй байсан гин. Тэр хүүхэн ер нь бол айгуу тийм мэлмэтэ мэдрэмж хөндөртэй хүн л тэ. Тэгсэн чинь яг нөгөө тэр лекцэн дэр бүр яа харахгүй ингээд бүр ингээд гэрл ингээ гараадсэн гинэ. Тэгээд би бүр сайн харах гад нүдэ ингээд том болгоцсон хараадсан байхгүй юу гэж ярьжсэн. Тэгэхээр би заримдаа бас ингээд
өөрийнхөө яриаг өөрө дараа нь энэ бичлэг хийснийхээ дараа ярих дээр би биш өөр хүн ярьсан юм шиг би өөрө бас ингээ гайхаад байдаг. Тэгэхээр ийм янз бүрийн яриа тайлбар өгөх ийм нөхцөлд бол ихэнх тохиолдолд би өөрөөрөө ярих гэхээсээ илүү онгод тэнгэрүүд яриад байдаг юм аа. Энийг хөндлөнгөөс харж байгаа хүмүүс бол яг мэддэг. Таны харц чинь одоо үүл хөдөлгөөн хөдлөл чинь ингээд их өөр болчтой гэж яриад байдаг. Би бол тэрийг анзаарч чаддгүй. Тэгсэн чинь өчигдрийн тэр комментэн дотор нэг хүүхэн тэгсэн байсан штэ. Та зүгээр өөрийнхөө л яриач штэ гэд бичсэнсэн. Би бүр гайхаад инээд чи үргэшгүй. Би уул нь өөрийнхөө л яриад байгаа штэ. Би одоо тэг хаанахаар яриад байгаа ингээд бичсэн байгаа. Тэгэхээр зарим тохиолдолд бол онгод тэнгэрүүд орсон байхыг үгүйсэхгүй. Зарим нөхцөлд угаасаа тийм байдаг. Хөндлөнгөө сарж байгаа хүмүүс л энийг аюух тийм мэдэж чаддаг. А би болох дээр яг хийж байгаа юм энэ лекцтэй ч гэдг юм уу, үүл хийж эвлийн үүлэндээ ч гэдг юм уу хамаг анхаарлаа тэрэндээ хандуулсан байдаг болох дээр би өөрөө юу болоод байгаа, яагаад байгаа тэр болгоныгаа би харж чаддгүй шүү. Ерөнхийдөө бол мэдэж мэдэрч чаддгүй. Илүү л одоо тэр өөрийн хийж байгаа үүлэндээ анхаарлаа хандуулсан байдаг шүү. Ийм инээдтэй гоё юмнууд болдог. Энэ заслын үйлгээд гадаадаар дотоодоор явж хахад гоё. Би ерөнхийдөө хийж байгаа энэ ажил үйлээс айгүйх тийм кайф авч айгүй гоё хийдэ штэ. Ер нь энэ үүлээ хийнгээ би суралцаа явж байгаа шүү. Хүн хүн хөлтлөө суралцдаг гэдэг их үнэн шүү. Болно штэ. Хань ижлийнхэн одоо уул усыг тагтаг аргаддаг тийм зан үйл хийж яхад болно аа, болно. Угаасаа та нар хань ижлүүд би тэрүү хэлж байгаа штэ, эхнэр нөхөр хоёр далд биеийн төвшөнд нэг хүмүүс болцсон байдаг гэж. Тэгэлэр бид нар хүсэн хүсээгөө одоо биеийнхээ үйл өөрөө гүйрэлцэн. Тэгээд үр удмууд маань ээжийнхэн аавынхэн бүх одоо мэдээ мэдээлэл нь байдаг. Тэгэлэр тэрийгэ дагаад тэр уул усыг тагтаг аргаддаг зан үйлээ хийдэг юм аа, хийж явах хэвээр шүү. Хийж явах хэвээр. За өөр юу байна? За одоо 8:45 болсон байна. 9 цаг хүртэл хийнэ. За энэ дараагаар нь бас онлайн засалтай байгаа. Арай мэндэ. Тийм ээ, уулзах хөстэй хүмүүс нугасаа уулзнаа. Баярлаа. Бурал дэцүүд минь хийж байгаа үйлээ би замбад болгож та нарт өргөж байгаа юм шүү. Бурал дэцийнхэн боёнд өдөө зэрэгтэй явнаа. За ерөнхийдөө бясалгалууд маш их олон янз байдаг. Тэгээ би түрүү хэлсэн. Ерөнхийдөө энэ бясалгалуудаас хамгийн амархан монголчуудад одоо хамгийн их амархан үйлчлдэг, нөлөөлдөг гэх юм уу та. Хийхэд амархан дасгал нь реки бясалгал гэж үздэг шүү. Тэгээ би өөрөө реки бясалгалыг заадаг. Тэрэнд нэг тийм хүндрэл бэрхшээл байхгүй. Хамгийн үр дүн сайтай гоё бясалгал шүү. Дуудуул, яг үнэн дуудуул. Тээ цэнхэр өнгийнхэн алчуурыг зөө, чимэг зүйлтэй зөө, яг үнэ. Иймэрхүү байдлаар хоолойны үрдийг тордож болдё юм аа. За миний одоо олон жилийн үйлчлүүлэгчд бол маш мэдлэгтэй болсон байгаа. Ер нь миний өмнөөс та нарт бол хариултаа даах шиг байна. Энэ бол олон жил үйлчлүүлсэнийхэн хувьд энэ талаар мэдлэгтэй байна гэдэг чинь өөрөө өөртөө засаа залаад явах чадамжтай болсон гэсэн үг ээ. Тэгэхээр иймэрхүү байна. Харин тийм ээ, жоохон ядраад байна аа, урчгөрөө. Энэ удаа одоо лайвынхаа дараа нэг онлайн засалтайгаа тэгээ эртхэн унтнаа. Урчин маш муу унтсан. Тийм болохоор жоохон царай муутай ядруу харагдаж байгаа. Уучлаарай. За би ч гэсэн та нартайгаа уулзаад төөрөлдөөд ингээ яриа суух терэ их сайхан байдаг, кайфтай байдаг. Та нараасаа бас ирч хүч авдаг. Та нарын энэ сайхан сэтгэл талархаж байгаа энэ болгож надад бас ирч хүч, энерг болж, урам болж надад ирдэг. Би ерөнхийдөө бол тамирхын хүчинд л үдээ зэрэгтэй байгаа шүү дээ. Та нар байхгүй бол би ихчлээ мундаг сайн байгаад хин дээр ажиллах юм юу хийх юм тийм биз дээ. Тэгэхээр ерөнхийдөө энэ орчлон хорвоо гэдэг ганцаараа орших боломжгүй дээ. Тэгэхээр бид нэр дэм дэмдээ дээснэг чинд я болд тий шүү. За ерөнхийдөө менстрац өвдөлттэй ирэх хоног хугацаа нь алдагдах энэ бол бүгд арцгийн гажигтай холбоотой байдаг. Арцгийн гажигт ажилтал бол сав хазалттай. Тэгэхээр менстрац эрэхтэй өвдөх хоног хугацаанд тогтмолгүй шах гэдэг ийм асуудлууд үүснэ. Зүрх
зүүдэ манхан тулд ерөнхийдөө хажуудаа дэвтэр харандаа тавьчдаг бай. Тэгээд өглөө сэрэн гутаа яг санжаагаараа шууд цаасан дээр буулгачдаг байгаараа. Тэгхгүй бол та нар мартчихдаг. Дараа нь цай ундаа уугаад тайвшраад ингэснийхээ дараа нөгөө бичснийгаа одоо эргүүлээд ингээд уншиж харах юм бол та нар юу хэлж яасныг нь илүү амархан ойлгох юм аа. Тэгээд дэвтэр харандаа л хажуудаа тавьчдаг бай. Тэгээд тэр даруудаа бичиж авдаг бай. Тэгжээ зүүдэ манд сурнаа. Тимээ корона гайгүй болох төр цаг өгч эхэлнэ. Одоогор бол хизээ одоо корона гайгүй болж хизээ бид нар карантинаас гарах нь тодорхой бус байна. Тэгэхээр би цаг өгөх юм уу хидид идэд өгнө гэж хэлэх боломж байхгүй шүү. Уучлаарай. Яг зөв, яг зөв. Зүудэ мана зүрхээс санардаад байхад одоо өөр өөригөө хүн хөгжүүлж болдог. Ерөнхийдөө хүн өөрийгөө чагнаж чадах юм болвол маш их зүв явдсан шүү дээ. Яагаад гэвэл та нарын бидний одоо жинхэнэ бие буюу дотоод сүнсэн бие чинь чамд хилж өгдөө шүү дээ. Нэгдүгээрт, хоёрдугаар та нар хиймэртэй тэнгэртэй байгаа нөхцөл танаахны удмын та нарыг хамгаалдаг онго тэнгэр сахиу сахиул гэдэг чинь эргэн тойронд чинь байж идэг. Тэд нар чинь та нар зүуд нөрөөр мэдээ мэдээл өгнө. Альсгүй бодлоор нь сэтгэлээр нь та нарт мэдээ мэдээл өгч идэг. Тэгэхээр энэ буур дэзүүдтэйгээ өгж байгаа мэдээ мэдээл өөрийнхөө дотоод сүнсэн биеэ өгж байгаа мэдээллийг одоо авч чадхал юм бол тэд нар чи бүгд чиний төлөө байдаг. Чи өөрөө л зөв явна. Алдаа мадаг гарахгүй болдог ийм очиртай юм шүү. Харин тэ амнаас аян аянда урсаад яриад явдаг. Тийм та нартайгаа хөөрөлтгөх сайхан байна. Өнөөдөр ихтэй жоохон сул байгаад минь уршигөөрэй. Уучлаарай. За манай ээж аав ер нь бол баруун зүгийн ховдын хүмүүс байгаа. Өөрөө бол би хотод өсөж өрсөн хүн байгаа. Манай ээж аав ч гэсэндээ бүр хар нэлхаараа хотод орж ирсэн ийм хүмүүс байдаг. Хоолойны үрд чинь цэнхэр өнгөтэй шүү дээ. Тэгэхээр цэнхэр өнгө альчаар зөөх, ороол зөөх, цэнхэр өнгөнд чимэг зүйл зүүж болноо. За ерөнхийдөө хүмүүс би танаар хэлдэг шүү дээ. Хүмүүсийн аура гэдэг нь өнгөтэй. Өнгөтэй. Ер нь засал хийж явах явцад би хүмүүсийг дандаа нүдэн гэдэг байхгүй юу? Яагаад би нүдэн гэж хэлээд идэв? Өөрөө илүү хүн нүдэн анах дээр нэгдүгээр тайвширдаг. Хүн тайвширна гэдэг чинь биеэ сулна гэсэн. Биеэ сулж байгаа нөхцөл заслыг хийхэд үр дүн маш их сайтай байдаг. За тэгээд тэр үндсэн 7 өнгөөрөө бид нэр солонгийн 7 өнгийг цацраадаг гэж хэлсэн шүү дээ. Тэгэхээр чиний одоо өөрийн өнгө гэж юм байдаг. Тэгэхээр заслиж явж хийж явах явцад чи өөрийнхөө үндсэн өнгийг харж чаддаг. Нэгдүгээрт, хоёрдугаарт энэ зам бүтэвд эрэхтэй ээж аваагээ сонгоод ирчихсэн. Тэр эцэг ихий чинь хайрын өнгө гэж бас нэг өнгө байдаг. Тэгэхээр хүн ерөнхийдөө аавраны өнгө гэдэг юм нь хүнд хоёр өнгө байдаг. Нэг өнгө нь бол үндсэн өнгө. Нөгөө чиний яг сүнсэн бие өөрөө чи үндсэн өнгө. А хоёр дахь их өнгө нь болох теэр танаа одоо энэ зам бүтэв чиний ээж аа болж ирсэн энэ эцэг ихийн хайрын өнгө байдаг. Тэгэхээр хүн ясын мөн дээрээ бол өөрийнхөө аураны өнгөрд их дуртай байдаг. Өөрийн мэдлгүй л яг тэр өнгийг одоо дуртай байх, тэр өнгийн хувц ундрыг өмсөөд байх, зүггээд байх гэж гэдэг ч юм уу иймэрхүү байдалтайгаар бол тэр өнгийгөө өнгөндөө өөрөө дурлаад байд юм аа. Тэгэхээр заслын явцад бол хүмүүс ихэнх тохиолдолд бол энэ хоёр өнгө харж чаддаг. Тэгэхээр энэ өөрийнхөө аварны өнгийг мэдсэн нөхцөлд бол бид нэр зохиомлоор одоо зориудаар гэх юм уу энэ өнгөө дэмжиж болдог. Жишээлбэл чи өөрийнхөө өнгийг мэдсэн бол тэр өнгийн хувцсыг өмс. Чи зориудаар ингэж тэр өнгөө дэмнэх нь байна шүү дээ. Чи тийм өнгийн хоол унс ид уу. Айсгүй тийм өнгөөр орчин тойрноо дохиулч гэдэг юм уу. Иймэрхүү байдлаар зориудаар энэ өнгөө дэмж бас болдгий шүү. За хар цагаан ил ам миг одоо дарах тэрэнд орохдохгүй байх боломж нь би түрүүхэн хэлсэн хүнд хувийн орон зай гэж байдаг гэж. Чи энэ хувийнхаа орон зай руу одоо харилцаж байгаа холбоотой байгаа хүмүүсийн хувийн орон зай руу орохгүй байх юм бол ерөнхийдөө хар цагаан ил ам атачдөгэд хэрэгтэй хэрэггүй яриа хэл үүсдэггүй шүү дээ. Тэгэхээр тэр хүний өөрсдийнхөө орон зайд оруулахгүй байж чадах юм бол хар цагаан ил ам атачтэй гэдэг юмд орохдохгүй байх боломжтой. Нэгдүгээр. Хоёрдугаар ян зүрийн хил ам хар цагаан ил ам угаасаа эргэн тойронд нь болноо.
За тэр хүмүүсийн гаргаж байгаа сайн хил амч бай, муу хил амч бай. Алин чи хүлээж авахгүй байх нь чамаас л хамаатай. Чи тэр хүмүүсийн ярьж байгаа хэлдэг муулдагч бай, сайлдагч бай. Тэрэнд нь ач холбогдол хүл одоо өгөөд тэрийг хүлээж аваад байх юм бол харигаач хүлээж аван, цагаан хил амч хүлээж авах гэсэн үг. Тэгэхээр сайнаарч ярьдаг бай, муугаарч ярьдаг бай. Тэрэнд ач холбогдол өгөхгүй чи хүлээж авахгүй байхад л тэр гаднаас явагдаж байгаа харцагаа илм хадаа жөтөө гэдэг юм чинь чамд нөлөөлдгөө маа. Чамд нөлөөлөд байх гэдэг чинь чи тэрийг өөрөө хүлээж аваад байх гэсэн үг. Чи хүлээж авахгүй л бол тэр хил ам чамд нөлөөлдгөө юм. Тэгэлэр өөртөө ихтэлтэй байх, өөр өөртөө эзэн байх гэж нөгөө хиймэрта тэнгэртэй байхыг л хүлээж нөхцөлд чи тэрийг хүлээж авахгүй. За янз бүрийн хил ам яриа гарсан ч гэсэн чамд нөлөөлөхгүй гэсэн үг. Тэгэлэр тийм нөхцөл байдлыг өөрийгөө авч явддаг байх ёстой юм аа. Аха. За одоо нэг 7 минут үлдсэн байна. Өөр асуулт авах юм байна уу? 9 цаг гээд дуусах нь яг л тэрний дараа би бас нэг үйлдэл байгаа учраас. Яг зөв. Галын дөл ширтэж, галнаас ирч хүч их авдаг бай. Сайхан байдаг. Баярлаа. Баярлаа. Тамирынхаа хүчин, тамирынхаа одоо энэ надад өгж байгаа хүч чадал, итгэл үнэмшил эн чинь намайг аюу их дэмнэдэж шүү. Би энэс чи маш их ирч хүч авдаа шүү та нараасаа. Ер нь бол зурган дээр ажиллаж болдог. Зурган дээр альсгүй ойр дотных нь хүмүүс дээр дамнуулж энэ заслыг бас хийж болдөө шүү. Өөрөөр хэлбэл одоо тэр хүн ирж очиж чадахгүй бол одоо тэдний ойр дотных нь хүнээр дамнуулж ийж тэр хүн дээр нь заслыг хийж болно. Альсгүй фото зурган дээр бас ажиллаж болд юм уу? За 33-ны домын талаар зөндөө мэдээлэл оруулж ирсэн шүү дээ. Тэр Facebook дээр байгаа тэрийг уншаараа. Ер нь бол тэр 33-ны дом гэдгийг хийх юм бол тэрнээс хойш амьдрал тэгшрээд явдаг гэж байгаа. Ерөнхийдөө хүзүү юу яадаг шүү дээ. Чанж эддээ, аав ээжтэйгээ хувааж идэнэ. Тэгээд ээжтэй аавдаа гоё бэлэг өгөөд нөгөөдөөлөрэй ерөөл айлт болдог байхгүй юу? Тэгээд тэрийг л одоо 33-ны домын арга гэдэг. За баярлаа баярлаа. Буурал эцүүдийнхээ өвчнд одоо ямар ч усан төмөн олондоо тусдаа дэмтээ яваада удмын хонгод тэмдрүүд би талархаж явд юм аа. Тэднийхээ өвчнд л үди зэрэгтэй явж байна. За миний номыг уншиж байгаа гинэ. За баярлаа. Миний ном ерөнхийдөө бол амьд судар гэж ярддаг. Хүмүүс. За тэгээд айлд байх хэвээр ширээний ном гэж ярддаг. Би маш их урам авдаг. Тэгээд угаасаа ерөнхийдөө би хаа тавгүй урах сэтгэл санаа тавгүй бол миний тэр гарын одоо тэр номыг гаргаад унших тэр маш сайхан сэтгэл санаа тайвширдаг. Би хаа эргүүлжээд явдаг. Ийм энийг бол миний номыг уншиж энэ шидийн мэдсэн мэдэрсэн хүмүүс эргүүлж надад ярд юм аа. Мэлмийн үрдээ яа засах вэ? Гин мэлмийн үрдээ ерөнхийдөө тухайн хурдэндээ төвлөрж ээж ирчмээ өгж хурдээ ирчимжүүлж ээж энийг одоо сэргийдэг. Хурдуд мэдээж өөр өөрийн үүргтэй өөр өөрийн одоо идэрхтний энерги хангаж ах. Хангаж ах үүргтэй ийм л хурднууд байгаа штэ. За. Цаг өгч эхлэегүй байгаа. Карантины хугацаа дуусах дээр цаг өгч эхэлнэ. Одоо хизээ дуусханд тодорхойгүй байгаа болох дээр би одоохондоо цаг өгч эхлэегүй байгаа. Цаг өгч эхлэх дээр Facebook-оор угаасаа зар тавин тэрийг харж агараа. Тэгж байгаад болно. Одоогоор бол яг уу онлайн заслаар бол хүмүүс их үйлчлэг авч байна. Яг уу тэмдэг тавьж байгаа нь яг уу талигач нарыг өөрсдөө эргэж ирэхтэн өөрийнхөө гэр бүлд эргэж ирэхтэн таних гэж л тийм зорилттой тэмдэг тавьдаг юм л да. Тэгээ тийм тэмдэг тавьчихсан хүмүүс ирсэн байдаг штэ. Бидний ойр тотонд. Ерөнхийдөө бяцлал хийж хаад мэддэг өөрийнхөө аураны өнгийг мэдэж болно. За тэгээ дээрэс нь миний засалт хийж хаад ерөнхийдөө хүмүүс өөрийнхөө аураны өнгийг харч чаддаг. Тэгэхээр ингэж мэдэж авчиж байгаа зориуд төр тэрийг дэмнээд туслаад тортоод ингэ явж болтын шүү. За тэгээд угаасаа хүний ингэ нэг ааваран гэрэлтэй гоё одоо норм хэмжээндээ байгаа хүмүүс бол илүү тийм өнгөлөг гоё тод тод өнгө гэдэг ч юм уу гоё өнгөлөг хувц сундар өмсөд ихэлдэг.
Аа нөгөө далд би энэ бохирдоо сэвтээд хэр бүртгтээ болоод ирэхдээ хүмүүс голдуу хар бараа хувц сонгоод ирдэг. Хар өнгийн, бараа өнгийн, хүн түнд өнгийн хувц сонгоод ирдэг. Энэ бол яг үү цаанаасаа рефлексэрэд гэдэг юм. Өөрийнхөө мэдрэмжээр өөрийгөө хамгаалаад байгаа л одоо утга талдаа. Тэгээд одоо хар бараа хувц юм илдэв сонгоод ирдээ шүү. Тэгэхээр өөрийнхөө авраг гэрлэн бай далд бай чи ямар төвшөнд байгааг чи одоо сүүлийн үед ямар хөнгө хувц сонгож чи тэрийгээр өөртөө тандаад мэдэж болдог байх юм шүү. За баярлаа. За өнөөдөр хөлнө өвдөгөө сайхан байлаа гинэ. За болж тэ болж. За баярлаа. Та нартаа тус та нартаа ингээ хөөрөлдөж ярихтаа сайхан байна. Баярлаа. Баярлаа та нартаа ч гэсэн эрүүлэг сайн сайхан бүхнийг хүсье. Тэгээ би хаадаар нь миний энэ ерөнхийдөө лайв үзсний дараа би хаад нь ямар өөрчлөлт гарч ийн яаж нээж ийн тэрийг айгүй сайн дандаарэ. Хүмүүс энэ талаараа надад зөндөө юм бичиж байгаа шүү. Өвчин зүгээр болж ийн шүн одоо муухай зүудлээд унтаж чаддгүй байсан чи унтдаг болчлоо. Сайхан унтаж амарж ийн муухай зүуд зүудлэхэ боллоо гэд ингээд айгүй их олон одоо гой гой юмнууд одоо хэлж байгаа шүү. Тийм болохоор та нар ерөнхийдөө миний лайв сонсныхаа дараа ерөнхийдөө өөрийгөө жоохон тамбад юу болоод байна яагаад байна тэрийг мэдрээрээ тэгээ гоё сайхан юм болсон бол надтай хуваалцаарай. За баярлаа. Тэгээд би та нарын гоё болсон сайхан болж байгаа юмыг бас мэдж мэдэрч та нартайгаа хамт аятай адилхан баясмаар байна шүү. За баярлаа манайхаа. Баяртай. Сайхан байлаа хамтдаа. За маргааш бас ямар ч гэсэн амжихаар болов бас нэг лайфын. За хэрвээ хийхээр бол та нартай мэддэгтнэ. За хийх юм бол бас л энэ яг 8-аас 9-ийн хооронд энэ нөхцөлд хүмүүст ирэхэд холбогдохт намар байх шиг байна. За баярлаа, баяртай. Сайхан амарцгаагаарай.